өдөр тутмын бурхны үг. Хүнийг зөлин аврахаас өмнө сатаны олон хор аль хэдийн түүний дотор суучихсан бөгөөд сатанаар олон мянган жил завхруулагдсны дараа хүний дотор бурхныг эсэргүүцэх үг чанар тогтсон байдаг. Тиймээс хүнийг зөлин аврах нь хүнийг өндөр үнээр буцаан авсан зөлин аварлаас цаашгүй байсан боловч хүний тодорхой хорт уг чанарыг таягдэн хаяагүй юм. Ингэж их бузарцсан хүн бурханд үйлчлэх үйц болохоос өмнө өөрчлөгдөх ёстой. Шүүлт, гисхээлтийн энэ ажлаар дамжуулан өөрийнхөө дотрых бохор, завхарсан мөн чанарын талаар хүн бүрэн мэдэж авах бөгөөд бүрэн өөрчлөгдөж цэвэр болж чадна. Ийм маягаар л хүн бурхны сэнтийн өмнө бутсан очих үн цэнтэй болж чадна. Өнөөдөр хийгдэж байгаа бүх ажил нь хүнийг цэвэрлэж өөрчлөхийн төлөө байдаг. Үгийн шүүлт, гисгээлт, мөн цэвэр шүүлэлтээр дамжуулан хүн завхарлаа хайж, ариусгагдж чадна. Ажлын энэ үе шатыг авралын ажил гэж үзэхээс илүүгээр ариусгалтын ажил гэж нэрлэх нь илүү тохиромжтой. Үнэн дээ, энэ үе шат нь байлдан дагуулалтын шат, мөн түүнчлэн авралын ажлын хоёр дахь үе шат юм. Угийн шүүлт, гисхээлтээр дамжуулан хүнийг бурхан олж авдаг. Цэвэр шүүлж, шүүж, ил болгоход угийг ашигласнаар хүний зүрх сэтгэлийн доторх холц, үзэл, сэтэл, хувийн хүсэл эрмэлзэл бүгд бүрэн илчлэгддэг. Хүнийг зөлин аварч, нүглийг нь уучилсан тухайд бол бурхан хүний гин бурууг санддаггүй. Гин буруугийнх нь дагуу хүнд ханддаггүй гэж л авч үзэж болох юм. Гэвч махан бид амьдрдаг хүн нүглээс ангиж раагүй бол үргэлжлүүлэн нүгэл үйлдэж завхарсан сатанлаг зан чанараа эцэс төгсгөлгүй илчилжил чадна. Энэ бол хүний амьдрдаг нүгэл үйлдэж нүглээ уучлуулдаг эцэс төгсгөлгүй орчлын амьдрал юм. Хүн төрөлхтний ихэнх нь өдөр нь нүгэл үйлдээд оройн нүглээ улайдаг. Ийм маягаар нүглийн тахил хүний хувьд үрд хүчнтэй байдаг ч энэ нь хүнийг нүглээс аварч чадахгүй. Хүн завхарсан зан чанартай байсаар байгаа тул авралын ажлын хагасан л гүйцэлцэн. Тухайлбал, хүмүүс мобийн үр удам гэдгээ ухаарах үедээ гомдлын үг хэлж, амийг эрэл хийлхээ болж, туйлын сөрөг болдог. Хүмүүс бурхны ноёрхолдор бүрэн захирагдж чадахгүй байсаар байгааг энэ нь харуулдаггүй гэж үү? Энэ нь яг нариндаа завхарсан сатанлаг зан чанар биш гэж үү? Гисхээлтэд өртөөгүй байх үедээ чи гараа бусдын хаас, бүр Есүсийнхээс ч илүү өндөрт өргөж байсан. Тэгээд чи чанга дуугаар инхүү хашгирсан. Бурхны хайртай хүү болон бурхны дотны хүн болон сатанд сүгд хин оронд бид үххийг илүүд үзэн. Хөшм сатаны эсрэг босцоо. Агу улаан лууны эсрэг босцоо. Агу улаан луу арчаагүйгээр эрх мэдлээ алдах болтугай. Бурхан биднийг бүрэн төгс болгох болтугай. Хашхран чин бусад бүх хүнийхээс ч илүү чанга байсан. Харин дараа нь гисхээлтийн цаг үе ирэхэд хүмүүсийн завхарсан зан чанар дахин нэгэнтэй илчлэгдсэн юм. Тэгээд тэдний хашхран намжиж шийдэмгий байдал нь бүтэлгүйцсэн. Энэ бол хүний завхарл. Нүглээс илүү гүн нэвтсэн энэ нь сатаны суулгасан
хүний дотор гүнзгий үндэсэлсэн зүйл юм. Хүн өөрийнхөө нүглийг мэддэг болох нь маш амаргүй. Тэр өөрийнх нь дотор гүнзгий үндэсэлсэн уг чанарыг таних ямарч аргагүй байдаг бөгөөд энэ үр дүнд хүрэхийн тулд үгийн шүүлтэд найдах ёстой. Тэгж байж л хүн энэ үеэс эхлэн аажмаар өөрчлөгдөж чадна.